чиглэлээр байна гэдгийг харуул. Эрүүл мэндийн эмчилгээ онцлогоо бүтэц үйл ажиллагаа чанар аюулгүй байдлаа үйлчлэхний стандартыг сайжруулах ажлын хүрээнд шадарсад эрүүл мэндийн яамд ажиллаа. Энэ үеэр шадарсад эрүүл мэндийн салбарын онцлог бол хүний амьнаас эрүүл мэндтэй шууд холбоотой байдаг учраас стандартуудад шүүлт хийж ажиллахаа болсон хуучирсан стандартуудыг хүчингү болгох, олон улсын сайн стандартыг нутгшуулах шаардлага бий болсон гэдгийг хэллээ. 2022 онд л хэд 11 стандарт шинжлэгдэж батлагдах ёстой байсан ч нэг ч батлагдаагүй байна. Мөн эрүүл мэндийн салбарт 702 стандарт мөрдөгдөх ёстой ч 10 хүрэхгүй хувь нь мөрдөгдөх боломжтой байдаг байна. Эрүүл мэндийн салбарын стандарт үйлчилгээ бид одоо бүгдээрээ мэдчихэж байгаа шүү. Наацхийн жишээ ягаад биднэрт стандарт усаагаар мэт энэ шугал шаардлагатай байна вэ гэхээр галзуугийн вакцины нохон тацуулсан үний галзуугийн вакциныг хүсвэргийн вакцин гээд 30 дахин дунгийн нэвтрүүлээд нэг хүнд биш 7 хүнд хийцэн. Энэ өөрөө стандарт байхгүй. Энэ өөрөө ирэмт дараа эмх цэгц байхгүй, хариуцлага байхгүй гэж шинж. Ягаад тэнд машин дотор хүүхэд эмнэлгийн гадаа очиод орж чадахгүй байж байгаа төрж. Нэгэнт л ирсэн болвол хүлээж авдаг энэ үнэлэг инэрэнгүү. Тэгээд дээрэс нь одоо тодорхой үйл ажиллагааны дүрм журмтай эрүүл мэндийн үйлчлэгээ байх шүү дээ. Эмнэлэгдэр очиод хоёр эмчд үзүүлээд хоёр шатамжлагаар очиод үйлчлэгээ авчихсан бол ягаад заавал нэг эмнэлэг нь хоёр шатамжлагтайгаар нөгөөх нь 10 шатамжлагтай байна. Эрүүл мэндийн салбарын стандартууд мөрдөгдөхгүй хэрэгжилт хангалтгүй байгаагаас нийгэмд олон гажууд бий болсон. Хамгийн ойрын жишээлхэд Сүхбаатар аймагт гарсан галзуугийн вакциныг андуурч оронд нь сүрээгийн вакцин хийсэн тохиолдлыг хэлж болох юм а. Монгол улсын хэмжээнд нийт 6489 стандарт хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаагийн 702 нь эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байна. Хэрэгжилт хангалтгүй байгаа эрүүл мэндийн салбарын стандартуудаас төр болон хувийн хөшл хамтран эдгээр стандартуудыг хянаж 135-ыг нь хэвээр үлдээж 218-ыг нь шинжилж 88-ыг нь хүчингү болгох мөн орлого хэрэгцүү баримтчид гарсны дараа хүчингү болгох 327 стандарт байна гэсэн дүгнэлт гарсан байна. За 135 стандартыг бол хэвээр одоо мөрдөе. 218 стандартыг шинчлэх, сайжруулах, боломжгүйд болгох ийм одоо чиглэлээр ажиллая гэж ингээд урьдчилсан байдлаар бол стандарт хэмжилтэн газрынхантай бол санал бол ойлгоцоод ингээд явж байгаа гэж ойлгож байгаа. Ингээд үзэх юм бол одоо манай салбар дээр 702 стандарт мөрдөгдөж байгаа бол саяны миний ярьсан энэ хүрээ нэг хэсгийг нь хүчингү болгоо, нэг хэсгийг нь хэвээр үргэлжлүүлээ, нэг хэсгийг нь сайжруулад боловсронгуй болгоод ингээд явна гэвэл 350 орчим за 353 стандарт л манай дээр хүчин одоо хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. МНС 6717 2018 гэсэн стандартаар төрийн тусламжийн төвийн бүтэц үйл ажиллагааны стандартад 100,000 хүн ам тутамд 3 дуудлагын эмч, 2 дуудлагын совилогч, 3 мэргэссэн жолооч байхаар заасан байдаг. Гэтэл бодит байдал дээр энэ стандарт хэрэгжиж чаддгүй байх жишээтэй. Яг ингэж мөрлөн ийм